Дэлхийн Монголчуудын Эмжил радио 88.3 үргэлгэн дээр сугаар харуулан сонсож бэ эрхэм таны энэ өдрийн амраамглан дахиад айлхая. За 7 ног бүрийн даваагаас басангар ягийн цаг мөчөд радиоын 3 дугаар студиэс шуугах тусам нэгтал гэсэн урайтаагаар 400 шуугаа нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатарт 16 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2024 оны 8 дугаар сарын 28-ны лав гарагийн 400 шуугаа нэвтрүүлэг эхэлж байна. Студиэд хөтлөгч Анжига гэрлээ, за найруулагчаар Гамболдын ангарах нар арилж байгаа. За дахиу өдрийн мэнд үргэн анжгаа. За өдрийн мэнд үргэе. За баярлаа. Нэвтрүүлгийн хамтран арилгачаар шаардлалтаа сэргийлж элэг хамгаалах Party Smart за мөн Back to School сурах бичгээ Shopee-гоос хамтран ажиллаж байна. Баярлаа. За. За өнөөдөр таны мэдээг эргэлэн тийм ээ? Тэгнэ. За. За. South China Morning Post. За энэ чэнэс авсан пост байна. Аа. За чамд ингээд нэг ингээд дэлпийн гэж амт байдаг штэ далайн гахаа гэж нэрлээд байгаа. Энэ амтныг бодохлоор ямар амтын санагддаг вэ ер нь? Гэхдээ угаасаа л нөгөө нэг бараг хүн шиг ухаантай, хүнтэй хамгийн ойрхон байдаг. Хүнийг одоо ямар нэгэн байдлаар аквал баригдаг ч юм уу, далаад живж мөхөд хамгийн түрүүнд тусламж ирдэг ч тийм үү. Дандаа нэг тийм эерэг сайхан мэдээлүүд авсаар гад зургт мургт кино минон дээрээс үзэх ч гэсэн нэг хөөрхөн л амтан байдаг штэ. Ямар би амьдаар нь чарсан биш. Тийм ээ гэж дуурдаг. За. За энэ амтан яг л ингэдэг. Бид нар ч бол далаагаас ол болохоор бид нар нэг амтны өрөөлөн мөрөөлөн зао паркаас л харсан. Экономитер тал харсан болохоос шиг яг ингэдэг нэг энэ амтантай ойрхон байсан биш. Гэтэл юм болжээ. Японы Фукуимужийн Цурууга гэдэг хот дагсан далайн эрэг хавар сүүлийн үед хэд хэдэн хүмүүс бэртэж гэмтсэн гэсэн хэрэг гарсан байна. За. За улмаар эргийн хамгаалалт болон хохирогчд энэ хэргийн гол эзэн дельфин буюу далайн гахаа байсан гэж мэдэгдэт байгаа юм байна л да. Оо ямар сонио. Тийм. За тэгээ бид нар ч нэг одоо эргээр олчод байж таа. Би жишээлбэл тэг ингээд нөө далаад ингээ байж итл далайн гахаа харагд бол одоо хайрт мэн гээд очиод тэмэрч авах гээд штэ. Тийм. Гэтэл энэ маань ингээд өөрө эсрэгээр эвгүй амтан болж таарад. Цурууга хотын эрэг хавар энэтхэг номхон талаан тэнгисийн далайн гахаа нутгилдэг аа. Тэнгисийн далайн гахаа гэж байдаг. Энэ нутгилдэг. Тэгсэн далайн биологчд олон удаагийн давтамжтай энэ хэргийг шалгаж үзээд хэргийг далайн гахаанууд сүргээрээ биш ердөө ганц нөхрөл үлдээд байгааг нь тогтоосон байгаа юм. За. За. Яасан болдгоо мөн нөхрөө аа юм. Эрэг хавцаа усанд байгаа хүн рүү хар урдаараа давхиж ирж гимтээгээд ингээд одоо буцаад алга болчихдаг. Энэ тухай бол далайн гахаа ийм үйл явдал байнгын гараад байсан. Тэгэхээр тухайн далайн гахаа ганцаардлын улмаас ийм үйлдэл хийж байна гэж биологчд үзээд байгаа гинэ. Аа. Ганцаардаад. Аа, за за за. Цурууга хотын хавцаа далайн гахаан дайралтаас болж 18 хүн гэмтээд байна. 8-р сарын 20-нд гэхэд Мизушимагийн эрэг хавцаа усанд аврах шар хантаацтай хөвж байсан баг насны хүүхэд рүү эцэгх нь аврахын завдалгүй дайрч гарын тус газараа 30 ойдл тавилах хэмжээний гэмтэл үзүүлсэн байна. Хацчтийм үү? Хацсан штэ энэ чинь шүдтэй амтан бас. Аа, за. За ингээд далайн гахаа цагт 40 км хүртэл хурдтайгаар удаан хугацааны турш сэлж чаддаг ийм амтан. 40 км гэдэг чинь бол одоо далай дотор бол маш өндөр хурд шүү дээ. Тийм. Энэ нь ойролцоогоор дэлхийн хамгийн хурдан сэлэлтийн тамирчнаас 3 дахин хурдан гэсэн үг юм. Майкл Пелипс гэдэг хүнээс 3 дахин хурдан сэлж байгаа. Ботлванс төрлийн энэ далайн гахааны ботл ноус гэж байгаа юм байна. Аа нэг юу гэдэг вэ? Энэ чи ямар хамарт гэдэг үлээ дээ. Аа за тийм нэртэй. За энэ төрлийн далайн гахааны эрэгч нь бусдтайгаа хазаж ойлголцдог гэдгийг мэрэгчлэтнүүд хэлж байгаа маа. Аа. Тийм. За. За одоо нөгөө манай зарим амьтд ч одоо нөгөө ороон орохлоо бие биенийг өмөргөд зөргөөл одоо хазаж хайраад аюул болоод идэг. Яг тэр нэрхүү болж тарах гэдэг юм л да. Уг нь далайн гахаатай харьцах нь хүний бие махбод бодит ялангуяа хүүхдийн сэтгэгцэд эргээр нөлөөлдөг гэж үздэг. Британий мэрэгчлэтнүүд бүр 1978 онд ийм дүгнэлтийг хийж байсан л да. Тэр үеэс хойш далайн гахаа эмчилгээ гэж ийм юм хөгжиж эхэлсэн байдаг. За. Одоо юу гэдгийг далайн гахаатай цуг аль нэгэн хүн боيو хүүхдийг цуг байлгахтай. Одоо энэхүү эмчилгээг биеийн болон сэтгцийн өвчин тэр тусмаа аутизм болон бусад өвчнийг эмчлэхэд хэрэглэж байгаа юм байна. Далайн гахаатай сэлэхэд архаг өвчнүүд зүгээр болж дархлаа сайжирч тэрч бүх хэл хүүхдүүдийн хэл яриаг хөгжүүлэхэд хүртэл тусалдаг гэж ингэж үздэг. Өө бүрүү. Энэ нь нотлогдсон. Аа за. Одоо нэмчлэх нь ингээд өдөр тутамд хийлдэд яваад байгаа юм байна л да.
Ямар ч таарч одоогоор эргийг бүхэлд нь хаагаад байгаа. Энэ одоо далайн гахааны учрыг олтол бол хүмүүсийг улс нутгийн орооч яг хаацсан байгаа. Харин Японы далайн амьтан судлалын төвөнхөн тухайн ганцаардмал нөхөрт хань олж нийлүүлэх ажилд ороод байгаа гэж ингэж мэдгдсэн байгаа юм байна. За тэгэхээр энэ нөхрийн ааш цан айтайхан болно. Нөгөөтөгтэйгээ хазаж хайрлцаад ингээд учирч анцангаа олно. Тийм учраас та бүхэн тэр болтол бол ингээд битгээ далаад зилээч гэсэн байгаа гинэ. Аха. Лонхон хоршоорт дэлхий. Яг үнэн. Аха. За, далайн гахаа гэж орчуулсан амтан англиар дэлхийн мөн билүү гинэ. Мөн мөн мөн. Дэлхийн мөн үү? Мөн мөн мөн. Орсоор ч гэсэн дэлхийн мөн. За, далайн гахаа манай скаут бид нар манай бүлэг мустанг байсан байхгүй юу? Манай нөгөө бүлэг далайн дэлхийн гэдэг нэртэй байсан. Уг нь мустанг дэлхийн л дээ. Тэгсэн чинь нэг удаа нэг үндэсний телевизээр телевизэд бичлэг хийгээд манайх чинь нэг тугал алдна гэж нэг хөргөн тэмцээн хийдгээ. Тэгэл тэр ингээ битсэн. Тэгэл нэг юм аншаар хатуулсан дээр камера мэмэра тавиад манус доор нь байлдаж тоглоол. Тэгэл нөгөөдөл чинь бичээл. Тэгэл дээр нэг хүн тайлбар мэлбэр хийгээ суугаал яссэн. Би юугаар гарсан чи? Телевизээр гарсан. Телевизээр гарсан чи. За зэрлэг адуу багийнханд арьж байна. За одоо далайн гахаа багийнхан гэсэн. Манай зог айгүй гой нэртэй хүүхдүүд л юм чин дэ дэлхийн далайн мустанг гэд нэртэйсэн. Тэгээд тэгэхээр далаад маш олон амьтад байгаа. Тэднэр дотроос ялангуяа энэ нөгөө нэг аквалийн төрлийн нөхтүүд, тэ халимны төрлийн нөхтүүд дотроос хамгийн найрсаг, тэ энэ том загснууд дотроос хамгийн найрсаг хүмүүсийг авардаг гэдгээр гэж ярьдаг, тэ. Тэгээд ингээм хүмүүс завьтайгаа явж хахад бол хажууд нь ингээд ямар ч гэм хоргоогоор тоглож, тэ хүмүүс үзүүлбэр үзүүлдэг энэ нөхөр маань ийм аюултай амьтан болж таарсан. За тэгээ хүмүүс сэтгэлийг нь уншлаа. За. За наад чи нодлог ганцаардсан гэхээсээ илүүтэйгээр ороон орцсон гэж ойлгуул зөв юм биш үү дээ. Аха. Ямартай ч бас тиймч найрсаг амьтан биш юм байна гэдгийг ойлгож авлаа гэсэн байна. Бид нар ч одоо жишээл таньдаг болсон шүү дээ. Далайн гахаага таньдаг болсон нэг юм хөөх амьтан байгаагээ таньдаг болсон. Нөгөөдг нь тэнчэнээс хар урдаараа дахиад ирвэл ээ надтай тоглох гэж нэтэл нөгөөдг нь үржээ мөргөд хацах нь байна шүү дээ. Харин тийм. Тийм аюултай байна. Тэгэхээр би ч гэсэн бас анх удаа л ерөөсөө бас яг одоо би ингээд далаад очивол тэгээл дэлхийн ард юм бол оо ямар хөөх юм гэсэн чи хурж ирээд нэр наваа мөргөж унагаа тасчлаа даа хэцүүлин тий. Би жишээ далайн гахаа хараад хизээч аюултай амьтан гэж бодож байгаагүй. Бас ганцаардаад хүн амьтан руу дайраад хазаад явдаг юм байна штэ. Ямар аймар юм бэ гэж сэтгэл байна. Аа. Оо, наад чинь 1994 онд Барзилд яг ийм хэрэг гараад хүн амьтан өхөж байсан шүү. Нөхөд минь болгоомжтой байгаа гэсэн байна. Аа, бас. Тийм. За. Рас олон бас их сонирхолтой юу бичсэн байна, коммент бичсэн байна. Аа, монголчууд бид биологийн амьтны одоо зүйл нэрсийг те ахиж шинжлэх болсон санагддаг. Акулийг л одоо авраг заас гээд л байгаа гэж байна. Тийм. Тийм. Акулийг бол бид нар шарк гэдгийг авраг заас гэж орчуулдаг. Харин тийм ээ. Гэхдээ их сонин шттэ. Бид нар ч одоо далайгүй газрын хүмүүс айл язурд халим гэдэг нэртэй байж байгаа ч шттэ те. Тийм. Өөр юу гэдгийг далайн залхыг далайн од ч гэдэг юм ингээ бүгдэнд нь магадгүй сүлд шинжлэх ухааны нэрсийг нь орчуулад ингээ монголчуулсан ч байж болно л доо. Гэтэл бас нэг тийм сүртэй амьтдад нэртэй шттэ бид нар ч. Тийм тийм. Тийм. Бас ч гэж те. Тийм. Усан гахаа гэхлээр нөгөө нэг яг нөгөө халуурхалтай тэмрээд хөвтгөхлөөр халууныг навдаг гэдэг нэг өрвис нөхөр байдаг шүү дээ. Тийм. Хөөчлөд усан гахаа. Одоо яг нөгөө хүүхдүүдийн тэжээгээд байдаг. Тэгээд торн дотор ингээд тоглоод ижилдэг амт юм биз дээ. Торн дотор тоглодог. Тэгээд тэр чинь бас ус мосонд зэлэх дуртай усанд оруулдаг морд андатарх хуу тийм амт байдаг үстэй. Өрвисэн. Жичг. Мэрэгч. Тэ жичг. Мэрэгч. Тийм тийм тийм. Амтан л юм хойно бас ааш гардаг юм байна гинэ бас тийм л байх л да тий. Одоо жишээлбэл хэрвээ одоо ороон орцсон гэж үзэж байгаа бол одоо би яг ингээд нөгөө манах чиг галуутай байсан. Тэгээд нөгөө манай нөгөө ир галууч нь тий. Ингээд хүзүүн сонж хурж ирэнгүүтээ нөгөөмөө юм галууга зүгээр юу ингэж дарж хөвтүүлээл хүзүүнээс нь хазж байгаа л тэгээл юу очдөө шүү дээ. Ой базар. За за. Тэгэхээр чи хазж мазах тийм юм бол амтан болгонд янз бүрээр л илэрдэг л юм шиг байна. Юу бол амтан л бол амтан байхгүй юу? Манайхаа үгүй манай нохоо зүг зүгээр гэдэг те. Тин чи бас л нэг амтан байхгүй юу? Тэгээд ястаа ороо мороо нордог ч юм уу ганцаарддаг ч юм уу гинт стресстдэг ч юм уу нэг бол ийм орсон үедээ гинт хүн хазвал яа. Тийм учраас
бүх хамгийн номхон нохоогоо ч гэсэн ошивчтай авч яваач эднэр гэдэг чинь тийм учраас. Тэгээ. Аха, хүн хүртэл ууралдаж штэ. Та мэдэн штэ ямар сандаа одоо гэртээ арьж юу гэчээ гэдэг тэгээд өгдөг штэ. Орхон хүртэл өөрснөө уруул арвалцдаг гэж нэг үг биш штэ. Тий, нөгөө юм уу ма хийгээчээ, аарч сан бүр болохоо ойцсан гэдэг өгдөг штэ. Тэр хүн хүртэл уурна хүрээд ээ штэ. Ингээд тийм юм янз бүрийн юм дутагтахаар манай нутагт нэг айлын газрах ингээд зүгээр уг хачин номхон газрах уг нь. Тэсэн хүртлөө уяа сойлгон таарад ингээд хурдан баггүй юу? Уяа сойлгон таарахлаар өстой бүр зэрлэг адуу шиг болдог. Тэгээ бүр 16 7-той хүүхэд унж оролддог. Аа, бүр одоо баргийн үн дэлгэхгүй нэг жижиг хүүхэд ээлж байдаг. Тийм. Тэгэхээр эн чинь ингээд тухайн цаг үеэсээ хамаарат аратан амтны чинь зан авир ингээд өөрчлөгддөг байх нь шүү дээ бас. Тийм. За. Торон зам дээр гүйдгэн хамстер буюу орог цусаг гинэ. А тийм бах тийм. Аа, орог цусаг, усан гаха. Аа, за бас ялгаатай. Зөндөл юм байна. Зөндөл юм байна. Одоо ч юм тижээхгүй ч амтэнгүй болсон. Торон дотор зам дээр гүйдгэн. Нэг нөхөр бүр өнхийн өрөн хүртэл тижээцээ явж байгаа ч үлээ. Тийм үү? Монголд уу? Үгүй Монголд ч биш л те. Зөв хаадаад. Тэгтээ бүр ингээд нохоо шиг ингээд хөзөөч мөз зүцүүц годомжоор авч явж байгаа даа гэж. Хүүшээ, одоо ингээд бодхоор тэр өмхийн хүрэн хөтлөөд яваад байдаг хүн чинь тэр нэг чепрошка дээр гардаг нэг амар нөгөө шулам эмгэн биш тээ юм хамартай. Тэр нэг юм хөтлөөд яваад байдаг үст тээ. Тэр чинь тэгтээ тийм төрлийн нохоо юм шүү, тийм үү? Урт төрлийн нэг сонин нохоо юм шүү. Тэрийг би одоо ингээд бодхоор тэр яг өмхийн хүрэн биш надад тийм шнада. А тэр арайгүй байгаа. Тэр нэг юм нэг дээрэс нь гамбирдж байгаа ингээд цэрсэн юм шиг нохоо үүдгийн тэр л юм шиг баг. За Улаанбаатар хотод 16 цаг 24 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар за back to school сурах бичгээ Shopee-гоос. Shopee цэг юм байна хамтран. Гэхдээ Shopee цэг юм ч бас биш юм шиг байгаамаа. За инстиграм. Одоо манай охин энэ жил сургуулаа төгслөө штэ. Тэгээд энэ хоёр чинь ер нь сургуулаас номын тарааж өгдөг. За гэхдээ бас түрээсийн мөнгө зүнг гэж төлдөг. А тэнгууд манай хоёр нөө хагас үнчин гэдгээр нэг нь бол ингээд зүгээр аваад байгаа. Аваад байдаг байсан юм. За ингээд манай охин одоо ингээд сургуулаад өсчлөө. Гэхдээ ер нь бол одоо шинэ ном одоо яг дөнгөж үйлдвэрээс гарсан ном байж тээ. Олтхгүй штэ. Хэцүү штэ. Эсвэл одоо нөгөө хуучин номом зардаг газруудаас очиж авч магадгүй ч юм уу. Ингээд л нэг юм аргалал яваад байдаг гэсэн. Тэгсэн чинь энэ жил 10 жилийн сурагчдын сурагчийг улсаас үнгүү тараахгүй гэж юм. За тийм. За дээрэс нь 6-12 дугаар ангийн сурагчдын сурах бичгийн түрээсийн үйлчлэгээний хүрэлцээ ердөө 62% байгаа. За энэ үнэ. Учираас зарим сурагчид зайшгүй сурагчийг худалдаж авах шаардлага үүснэ, тийм ээ. За тийм. За би энийг уул нэг постлчилсэн өөрийнхөө Facebook дээр. Цагтад тэгэхээр энэ сурах бичгийн багц үн дунд ахлах ангийнхны үед нэг 50-100 мянган төгрөгийн хооронд байгаад байгаа байхгүй юу? Сурагчийг авахад. За бүгдийн нэг дор онлайнаар захиалаад сургууль дээр өргүүлээд авах боломжтой учраас хүүхдүүдтэй өөрийн гэсэн сурах бичгийг нь авч өхийг хүсвэл Shopee цэгийн менежер зочлоорой л гэдэг байгаа. Shopee цэгийн менежер руу ороод сурах бичг гэдгэн рүү ороод за тэгээ ангийн сонгонгууд 6 дахь ангийн сонгонгууд тедэн ном байна, тедэн төгрөгийг гараад ирэх нь шүү дээ. Тэгээд тэрийг нь төллөө хичээл эхлэнгүүт сургууль дээр номын сангаар нь дамжуулаад таны авсан ном чинь энэ шүүгээд хүргээд өгчихнө. Сургуульд ангид нь хүргээд өгчихнө. Тэгэлэр энэ Shopee цэг юм нь бол Монголдо цор ганц тусгай эрхтэйгээр худалдаалж байгаа. Ийм учраас өөр газраас ингэж бөөнөр нь авч чадахгүй та. Тэгээд энийг ер нь эртхэн дээр нь аваарэ. Хүүхд төрн сурах хүчгүй, сурах хүчгийн дутагдал байна гэдэг бол үнэхээр хүнд байдаг. Би бол тэрийг амьдралаараа туулж мэдсэн хүн байгаам л та. Тийм учраас сурах хүчгийг аваад өчөөрөө 100 сая төгрөг гэдэг чинь одоо нэг сарын хүүхдийнх нь мөнгө л үсттэй. Бас нэг юм. Одоо чиглэл ингээд түрээсийн ном дээр өртэй янз бүрийн ингээд тэмдэглэгээ мэмдэглэгээ те одоо ингээд юм юм бичиж болохгүй. Тэгээд дээрэс нь бас ингээд муухай болгох, авцмацын салгах, хэрвээ номоо алга болгочих юм бол төлбөр дундаг ахгүй юу? Тэнгүүд нэг өөрийн юм чи өөрийн учиртай штэ. Ядчил би эндээс энэ хэсгийг уншицсан. За дараа нь одоо яг эндээс эхэлсэн ч гэдэг юм ингээд нэг тэмдэглээд тэгээд яг дасгал масгал ингээд хамаг ном дээр ингээд хийгээ явчмаар байхгүй юу? Тэмдэглээд тодруулагч дараад. Нэг ийм нэг өөрийн юмны сайхан юм тэр юм да. За тэгээд эм банкараа судалдаа авалт хийх юм бол судалдаа авалтынхаа 10% буцаа авах боломжтой байна. Тэгээд 100 мянгаас дээш худалдаа авалт хийх юм бол хуваан төлөх боломжтой. Магадгүй танах 4 хүүхдээ айлын 2 хүүхдэн сурдаг байлаа гэд 2 хүүхдийн сургачыг нийлээд хэд болох вэ те. Тэгэхэд бас те хэрвээ санхүүгийн боломж хүрэлцэхгүй байхаан бол хуваан төлөх боломжтой. Оо за ийм сайхан боломжууд байна. За та бохон дэлгэрэнгүй мэдээллийг нь 77 88 85 гэдэг утсаар аваарай. За мэдээж Shopee-ийн MN гэдэг сайтаар орох юм бол
веб хаягаар нь орох юм бол илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваад тэнцээ үн мөнийг нь бодитоор харах болцоо байгаа шүү. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар back to school гэсэн ураатайгаар сурах бичгээ Shopee-гоос авц гараа манахан. За. За миний өргөх мэдээлэл энэ өстой айгүй хэрэгтэй сэрэмжлүүлэг мэдээлэл. Одоо манай эцэг эхчүүд ч гэсэн хүүхдээ ер нь хаана хинтээ юу харьцаад байна те. Зарим эцэг эхчүүд маань бүр яг үннийг хэлэхэд өөртөө Facebook-ны ээж ч мэдхгүй хүүхдэрээ нийлүүлсэн аав ээж ч байгаа штэ те. За тэгэхээр энэ бүр BBC-ийн нүүрэн дээр гарсан мэдээ шүү. За. За, ёстой ой гутаасан жившүүртэй юм YouTube-ийн тухай мэдээ өргөх гэж байна. За. 29 настай Австралиэр ир өөрийгөө 15 настай YouTuber од байна гэд өсвөр насны охтуудад итгүүлээд за чатлаад улмаар ингээд элдв дэдийн чат бичүүлж авахаас гадна ёс бус дүрс бичлэг хэлгээ авч байсан хэрэг нь илэрч шүүхээс 17 жилийн ял сонсоод байна. Пүүх 29 настай нөхөр. Тий. Тэр чин одоо нөгөө жоохон охтуудын толгойг эргүүлэхгүй яах вэ? Тийм шүү дээ. Исто нэрээ. Тийм шүү дээ. За манай эцэг эхчүүд гэсэн нэрээр энэ сэрэмжлүүлэг мэдээ болж байгаа. Яа гэвэл Монголд ч гэсэн одоо бид нар хэргийн төг нэвтрүүлгээр яг бодит кейс хүртэл ярьж исэн юм тохиолдол байсан. Үүнээс болоод охтуу одоо өсвөр насны охтуу сэтгэл санаагаар унна, амиа хорлох, хүртлэх байдалд орж исэн тохиолдолж хичээл номдоо явах болоод. Яг үнэн. За Мухаммед Зайн Уул Абидин Рашид гэх энэ нөхөр яг зургийн доо харахаар нэг баран сарлагаад. За 20 орны 286 хүнээс 119 удаагийн үйлдэлээр бэлгийн чанартай ёс бус бүчлэг хийлгэн авч хадгалж хохирогчдыг удаа дараа сүрдүүлж байсан нь тогтоогдож өөрөө ялаа одоо гэн хүлээсэн. За хохирогчдын дунд энэ тэгээд хардаа ийм төрлийн захим гэмт хэрэгтнүүд баригддггүй шттэ гэд яваад байдаг те. Тэнгөт энэ нөхөр хүчингийн хэрэг хийгээд ял эдэлж байгаа. Тэгэд энэ хэрэг нь ингээд нөгөө нэг хэрэгс хөгдөн гэж яддаг шттэ. Оо яг гаргаж ирсэн байгаа байхгүй юу. За хохирогчдын дунд Их Британь, Америк нэгдсэн улс, Япон, Франц зэрэг өндөр хөгжилтэй орнуудын иргэдээс гадна гуравдагч орнуудын иргэдч багтж байгаа юм байна. За хохирогчдын 70 орчим хувь нь 16-аас доош насныхан. Доош шүү. Доош. За 29 настай залуугийн үед эхлээд огттоо ингээд Америкт амьдардаг 15 настай ютубер ч ингэж итгүүлдэг байгаа. За тэгээд ойр зүрийн наан цаан ингээд зүйлээ чатлаад тэгээд нөгөө явандаа ингээд ааж маач маар тэдвэн ингээд секс руу ордог байгаа. За ингээд нөгөө секс төсөөлөл мөрөөдлийн ингээд асуугаал тий. За ингээд ятгаж агаад хатгаж агаад янз бүрээр ингээд ярилцдаг байгаа. Нөгөө тэр чинь чоохо огтуд штеп. За дараа нь нөгөө чатаараа нь сүрдүүлээд элдв дэдийн одоо хүний санаанд орохгүй муухай бичлгүүд хийлгэж авдаг байгаа. За нөгөө эхлээд баг ямаар нь дарамтлах нь. Хэрвээ чи одоо надад ийм бичлэгээ явуулахгүй бол би энэ чинь олон нийтийн өмнө тавина. Оо, яг үнэ. За, тэгээд зогсохгүй хамгийн амар юм нь энэ бичлгүүдийг нь одоо далд веб дээр заяо цацаад бүр ингээ групп үүсгэсэн хамгийн ихтэй ингээд 98 улаа сайхан хамтдаа үздэг байсан тогтоогцсон баг. За урд хожид ийм өргөн хүрээтэй ийм төрлийн гимтэрэг Австрали улсад гарч байгаагүй гэдгийг Перт хотын шүүгч бүр цохон тэмдэглэсэн байлээ. Тэгээ гимтэрэгтний хувьд одоогоор 14 настай хүүхдийг хүчирхийлсэн хэрэгээр 5 жилийн ял эдэлж байгаа. Тэгтийн амар баг ялгаагаад түнгүүд одоо нэмж 17 жилийн ял сонсоод байгаа гэнэ. Одоо энэ захим гимтэргээсээ болоод 10 захим гимтэрэг нь 17 жил тэгсэн мөрлөөр 14 настай хүүхдийн хүчирхийлсэн хэрэг нь болохоор 5 жил гэж байгаа байхгүй юу сонио. За сэтгэгдлүүд нь болохоор хүүхдүүдээ энэ мэт араатнаас хамгаалахын тулд интернет хэрэглээг нь маш сайн хамгаалахын тулд эцэг эхчүүд яг яах ёстой юм бэ? Утас таблетийг нь хориглож дийлэхгүй. Тэгээд ийм хэрэгтнүүд дүр зүсээ ингээд нууцлаад байхад одоо яаж мэдмээр юм бэ гэсэн байлаа. За тэгсэн чинь бас нэг сэтгэл хамгийн сайн арга бол ямар ч цаг мөчүүдэд эцэг эхчүүд өөрсдөө найзуудтайгаа яаж ярьдаг вүлээ? Яг тэгэж хүүхдүүдтэй ярилцах хэрэгтэй юм болов уу гэж боддтойм аа. Найз шиг харилцаагаа хадгалж чадсан цагт хүүхэд юугаач нуухгүй хэлж чаднаа. Тэгэж яаж л хамгаалах бах таа гэсэн байлаа. За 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 за. Юу яасан байгаа байхгүй юу? Одоо энэ Монголд заяо. Монголд шүү. Аа бүр насанд хүрээг хүрцэн хүн гэсэн үг заяо. Бага насны хүүхэд биш.
насанд хүрсэн эмэгтэйчүүд бас энэ төрлийн гэмт хэрэгтэй хүрддэг. Тэр ч битгий хэл за. Тэгээ тэр нэг кейс их сонио. За. Сүртүүл гэмт өртдөг. Үгүй ээ тэгээ ингээд тэр нөө юу яадаг штэ. Одоо бид нарын нөгөө ороод байдаг шүүц хэмээн дээр ч ингээд бүр ингээд хэргийг ингээд бүр детальчлаад ингээд за гэрч мэдүүлэг за тэгсэн чи өмгөөлөгч үсэн гэж гарч ирдэг. Тэгээ тэр дунд ингээд юмын ингээд уншижсэн чинь аюу сонио. Нэг ч удаа одоо би одоо царайгаа харж видео кол мол хийж байгаагүй гэж байгаа. Тэгээ тэр хүн нэ ямар хүн байдгийг мэдэхгүй гэж байгаа юм заа ёо. Тэгсэн мөртлөө одоо ингээд нөгөөдгөн зүгээр л ингээд одоо чатаар те одоо уяраагаал тэнгуүдээ ингээд тэгээд одоо тэр нөгөө утасны цаанаас яг ийм нөгөө бэлгийн хайцаанд ордог байсан гэж байгаа аахгүй юу? Бүр Тэгээ баг тэр одоо хохирогч эмэгтэй болохоор дараа нь тэр өгсөн мэдүүлэгтэй би бол анх надад энэ аюу таалагдсан гэдэг аахгүй юу. Тэгээ бүр насан турш хүн хүртэл ийм байдалд өртөд нь штий. Тийм тийм. Тийм тэгэхээр хүүхдүүд бол ийм байдалд өртөх бол бүөр зүгээр аюу тийм ингээ. Тэгээ ядчих л эднэр чинь ингээд өнөөдөр энэ хин хоёр нөгөө талаараа яриад байл штий. Одоо тэр чатбот мод нөгөө юу гэдэг тэр чинь бүр ухаалаг болцсон тий. Өөр нөгөө нэг хүм үнийг яг ингээд а жүжигчин мүжигчин хүний дүрээр ингээд өөрийгөө бүтээцэн те байгаа юм чинь ямар ч хүний дүрд орох боломжтой болчиход байгаа хгүй. Тэгээд худлаагаасаа ингээд видео кол хийх боломжтой болчиход байгаа хгүй. Би одоо 75 настай хүн жишээлбэл те ингээд юу яагаад өөрийгөө одоо юу гэдэг 15 настай хүүхдийн царайтай болгоод тэгээд харилцаад байх болцоотой болчиход байна шүү дээ энэ чинь. Ийм болцсон учраас эцэг эхчүүд одоо бид нар үнэхээр ингээд яач чадахгүй саяны тэр сэтгэлдлэр байна шүү дээ. Бид нар одоо юм юмыг нь хорааж чадахгүй яах вэ хөө. Хүүхдүүдтэй ийм аюул байгааг л ойлгуул. Яа яг үнэ. Ойлгуул те ийм аюул байгаа. Ийм өндөр түвшин технологи хүрдсэн. Тийм учраас хүнтэй харьцахдаа те элдв бусын ийм янз бүрийн чиний одоо нууцтай холбоотой эмзэг сэтгүтэй холбоотой ийм яриад ихлвэл шууд блоклоод зайл зүгт. Тэгээ энийг л маш сайн ойлгуулмаар байгаа хөөх. Харин тий. Тэгээд одоо юу гэх юм ингээд тэр нэг анхны оролдлого хийх гээд эхлэх үед нь ч юм уу ядчаал ингээд айж эмээхгүйгээр бүр ингээд ямар нэг юм даамжрахаас өмнө уул наав ичдэг ингээд хилдэг бол тий. Тэгээ манайх нэг юм загнана гэж айгаад хүүхдүүд маань ярилцахгүй байгаа. Аа ээжтэй хэлэх нь л юу л бол доо. Одоо гэхдээ ийм технологийн өндөр түвшинд амьдарч байгаа хүүхдүүдийн хувьд бол ингээд болохгүй юм нөхөр ороод ирэх шиг боллоо гэд блок хийхийг бол чадна штэ цааш болч. Тэгэхээр блокийг л сайн зааж өгөх хэрэгтэй юм шиг байна. Ер нь бол тий. За. За хамтраад хэлцүүлээд таних руу, таны мэдээлэл руу оръё. За тэгээ. За Улаанбаатар хотод 16 цаг 35 минут болсон нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар шаардлалтаа сэргийлж ээлэг хамгаалах Party Smart хамтран ажиллаж байгаа. Энэ нөгөө нэг бид нар тэрд нэг тийшээгээ явах дуугаад байсан юм бондоо баг гэхгүй. За 100% ургамлын гаралтай. Хагарахгүй, асгарахгүй хамт өнөр сайтай. Бүх насныхан хэрэглэх боломжтой хэрэглэхэд хялбар хог хаягдтал баг гаргадаг жижиг хэмжээтэй авсаархан өнгө төрх сайтай үр дүн сайтай гэж байна. Үр дүн сайтай, үр дүн сайтай. Үгүй би энийг бол ёстой мэдэхгүй юм байна. Ингээм байна. А нөгөө нэг жижигхэн. За тэгэд нөгөө сав баглаа бодлон шилэн биш учраас хагарна магарна гэсэн зовлон байхгүй ийм юм байгаа даа шүү дээ энэ чинь бол тийм. Доол нь ингээд авчирч үзүүлээд нэг гарт оруулаад харагдуулсан бол одоо мэдхэл байлаа. Үнэхээр энийг анх удаа одоо ийм төрлийн бүтээгдэхүүн маш их болж чадсан шүү дээ. Тийм. Энийг бол эсвэл анх удаа сонсч байна. За ямар ч юм миний хувьд бол шинэ бүтээгдэхүүн байна. Тэгэхээр юу юм бэ шүү? Ухаалаг Party Smart ухаалаг хэрэглээ та өөрт ойр барьлах эмийн сан болон номингийн бүх салбараас авах боломжтой. Тэгэд эмийн сан өөр дэлгүүр зарагддсан байна. Номингийн бүх салбараар бооны төвтөө гэж байна. За тэгэхээр та Party Smart Mongolia гэж хүчээд латинаар бичээд social hack руу нэг ороод хараараа тэгэд 8082229 гэдэг утаснаас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. 8082229. За ингээд төвтрүүлийн хамтран ажиллагчаар шаардлалтаа сэргийлж ээлэг хамгаалах Party Smart хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За таны мэдээлэл сонсгоё. За энэ ястаа марцсан заяо. За хэрхэн бүгдээрээ яг цагтаа цуглаж сурах вэ гэдэг нэртэйгээр гарсан ийм гарчигтай мэдээ байхгүй юу? Нью-Йорк Пост дээр гарсан. TikTok дээрээ нилээд тренд болоод байгаа бичлэгийн тухай ийм мэдээ байхгүй юу? За энэ бол одоо ингээд нэг юм болонгууд л ингээд залуучууд чинь шүүрч аваад яг адилхан дөөрэ чигээд инкийг бол тренд гэдэг байгаа шүү дээ. Би одоо нэг бүжиглэл 50 гот та нар бүгдээрээ бүжиглээд бичлэг хийгээд тавихыг тренд гэдэг байгаа тийм үү?
Тэгэхээр энэ бол бас тренд болсон байна. Энэ Америк Монгол гэлтгүү дэлхий дээр амьдарч байгаа хүн бүртээл наалтахаар ийм сонин сэдв. За. За юу гэсэн гэхээр энэ TikTok дээр 11.7 сая хандалт. Пэ азраа. 2 сая зүрх. За. 10300 комент аваад байгаа ийм 21 секунд үргэлжилдэг ийм бичлэг. Нью-Йорк Пост дээр хүртэл мэдээ болж гарна гэхээр энэ яаж ингэж хүмүүсийн анхаарлыг татсан тодорхой байгаа шүү дээ. Тийм байна. Шинэ үеийнхний дунд бол энийг ингэж хийх нь бол тренд болчиход байгаа юм. За. За, бичлэг дээр ингэж байгаа юм. MM Soap гэдэг MMM Soap гэдэг нэртэй хэрэглэгч оруулсан. Оо, цогийн газарт 8:30-д ширээ авснаа надад 8 давсан гэж худлаа хэлэн эрт ирүүлсэн найздаа хэлэхэд чи шүү, чи бол үнэхээр яа, стонцгүй байна гэсэн утгатай тий. 8:30-д ширээ авсан мөртлөө 8 давсан гэж худлаа хэлээд намайг эрт ирүүлсэн. Аа, тэр нөхөр 30 минут хүлээгээд байж тээ тэр ширээ сулрахыг. Яг одоо үргэлжлүүлэхээр сонсоораа заая. 30 минут хүлээгээгүү. Аа, за. Оо, чи шүү гэдэг чинь те. Чи одоо болиорой гэсэн утгатай штэ. Чи одоо болиорой. Би 8:22-д ирээд зөөгчөөс нь 8 цагийн ширээг асуухад 8:30-ийн ширээ юу гэд өөдөөс гайхаж байдаг шүү. Чи ястаа мундаг юм а гэдэг ийм заая. За. Нэг үгээр парадокс аахгүй. Би өөрөө хоцорж ирчихэд Би өөрөө хоцорж ирчихэд те. За. Тэгсэн мөртлөө нөгөөдхийгөө шүүмжлээд байгаа байхгүй юу? За, за. Чи одоо нэг 8:30-аас захиалчаад намайг 8 цагт магт гээд би бүр 8:22-д ирсэн чинь 8 минут хүлээжлээ гэх маягтай. Тийм юм байхгүй те. Ийм нэг жоохон сонин дөө. За, тэгээ яг юм. Бичлэг тархсны дараагаар олны дунд цагаа барилцахын тулд би бидээ цагаа хотлоо хэлэх нь хэвийн зүйл мөн биш хэсэгтэлээр ингээ хоёр хуваагдаад маргаа өрнөж явахгүй юу? Яа, юу сүртэй надаж 30 минутын өмнө л дараал хэлсэн байж чи тэр төргөө өөрөө 8:22-д ирчихэж жан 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 жан. Аа, за. Баяртай ингээд нөгөөдөлд нь болохооргүй ээ. Цагаа яг л цагтаа л хэлжээ л да би. Жишээлбэл тэ ингээд 8 минутаа ч гэсэн хороомооргүй байж тэ дараараараа. Тэ ингээд байгаа байхгүй. Яг энэ шиг тренд Монгол дээр явсан. Facebook дээр зүгээр арай жоохон өөр хөвлбөртэй явсан. Тэр нь би бүр цогтой нөгөө манай шог зураач самдрын цогтой баяр ах хүртэл орцсон л явж ирсэн. Юу гэсэн бичлэгнүүд байсан гэхлээр би хоёр төрлийн хүнд дургу. Худлаа ярьдаг хүнд дургу. Бас худлаа яриад ахад чинь итгэхгүй байгаа хүнд дургу гэж. Аа, тийм. Энэ өнгөрсөн 5 дахь нөгөө өмөгийтэр үчи ачраараа одоо хөвчөлтөө постууд авж байгаа шүү дээ. Тэгээ ийм тренд болсон явж байгаа юм байна гэд та бас оролцсон юм байна тийм. Тийм. Тэгээ энэ ч нь бол яг ийм нэг юу аахгүй юу? Би өөрөө хоцордог л доо. Гэхдээ хоцордог хүнд дургуу гэдэг байгаа байхгүй юу? Ер нь бол утга санаа тийм. Тийм. Тэгсэн чинь бас энэ дээр нэг хөөрхөн манай нөгөө артга бичсэн байсан. За. Би бас хоёр төрлийн хүнд дургуу ээ. Манай нөгөө блокч артга. Гудамжинд шүлсэн хайж байгаа хүнд ясны дургуу, бас ганц удаа шүлсэн хайхад муухан хараад байгаа хүмүүст бас дургуу гэнэ. Тэгсэн чинь энэ Нямсүрэн Жаданбаа гэдэг хүн их хөөрхөн юмчсан байгаа. Би бас хоёр төрлийн хүнд дургуу. Худлаа тасарч унаад тооцооноос болтдог ийм хүнд дургу. А харин нөгөө хүн нь болохоор намайг тасарч унчгаад байхад чинь тооцоогоо хийгэж татж сэрээдэг хүн дургу гэсэн. За, иймэрхүү юм болол ингээд нөгөө нэг тренд болно гэдэг чинь энэ л дээ. Тэгээ хүмүүс ингээд юм ил тренд болгохлоор ингээд өөр өөрсдийнхтэй ингээд тааруулаад ингээ яваад идэг. Тэгээ манайхны хувьд бол ихтэй тий. Яг энэ цаг барих тал дээр болохоор да ялангуяа хурим найр ямар нэгэн юм үрчлэг цэнгэний үйл ажиллагааг бол бүр зүгээр яг бүр ингээд баг нэр энэ яг хэв маяг тогтлоо шүү. За 8 цагт болох юм юмиг эртээ бүх хүмүүст 7 цагт гэж зарладаг аахгүй юу? Тэгээд нөгөө хүмүүс нь болохоор за угаасаа хин яг 8 цагт болох юм байна гэж мэддэг заяа. Тийм. Амар тэнэг ёо. Тэгээд 8:30 гээд очиход яг таарна гэж боддог тий. Тэгээд 9 цагт ирдэг. Ёо. Монголчууд нөгөө нэг өргөлөөр ирдгүү, эргэлээрээ явдгүү, яа юу вэ нэг тийм үг байдаг шүү дээ. Тийм шүү. Миний амьдралдаа мэд хүмүүсээс шүү дээ тий. Ер нь бол манай хашах бол цор ганц бараг Монголдо цор ганц ямар нэгэн өмн дээр одоо бүр 2 цагийн өмнө ирдэггүй яг жинхнээсээ. Одоо жишээлбэл 12 цагийн ажилдаа бүтэн 7 жил 10 цагт ирлээ тий. Өөр хийх ажилгүй хүн яа тэгэхгүй яах юм гээд. Тэгэхэд одоо ингээ бид нар стресс менежмент гэжтэй тий.
бүр яг хамгийн ихэнд л ирсэн л яг басны 30 ч юм уу 30 минутын өмнө ч юм уу яг л ирсэн сууж байдаг бол гүн шүү дээ. Баслаа. Саяны мэдээний доотлын сэтгэлдлүүдийг жоохон шүүлсэн юм. Гэсэн чи ингэнэ. Энэ бүсгүй бол хоцроод л ирж байна. Ийм хүнийг би бол арах хэмжээнд өрөхгүй. Хоцордог хүмүүсээс олж уур хүрээд хамаг нэрвэ бараад тухайн орой бусинчдаг болохоор хоцрох стыг өрдөггүй. Ийм ширүүн хүн байдаг юм байна. Гэсэн чи бас нэг сэтгэл нь яг юу ер нь сайн айзууд бол бие биендээ энэ мэд хотлаа хэлж болно. Тухайн өрсөн хүн чинь харин албаны хариуцлагатай хүн байгаад өрсөн хүн өөрөө хоцорч ирвэл маш бүдүүлэг хууралт болно штэ гэсэн байна. За энэ нэг сериозны хандцсан. Ууг нь энэ нэг жоохон хошиндуу маягийн мэдээ штэ. Ер нь хошин мэдээнд хошин л хандчихсан дээр штэ. Сериозны хандаад баг. Тэгсэн чинь найзууд хоцроход яах вэ? Ямар ажил байгаа биш. Сүртэй хүмүүс юм а та нар гэсэн. Иймэрхүү тий. Гэхдээ ер нь манай ажлынхан бас их айхтар цаг барьдаг хүмүүстэй ер нь. Одоо ингээ те жишээлбэл ингээ миний төрсөн өдөр дээр би чинь маш олон төрлийн хүмүүс урьж байгаа штэ те найз төхөөр. Тэнгүүт манай ажлынхан яг цагт ирдэг байхгүй яг цагтаа. Энд чинь эпирийн хариуцлага гэж юм штэ. Тийм л юм шиг байна. Ер нь тийм шээ. Би одоо жишээлбэл айгаад 2 цагийн өмнө гэрээсээ гарч иш би чинь өглөө сүн сүнхэд ирдэг байсан хүн чинь төгжрлийн үеэр явдаг болсон. Э бүүцэгт минь юм яаж өгдөггүй 2 цагийн өмнө гарч иш штэ. Тийм. Тэгэхээр энэ чинь бол нөө эпирийн хариуцлага хүнийг юм болгож байгаа. Яг үнэ яг үнэ. За. За миний өргөх дараагийн мэдээлэл болохоор энэ айгуу тийм балиар бүдүүлэг санагцаа надаа. За энэ Сингапурт болсон эргэлтээ. Тэгээд хэсэг бүлэг хятад жуулчдыг өөрөөс нь хангалттай худалдаа бол тгээгүү гэж аялын компани автобусныхын жолооч хөөж буулгасан хэрэг гарч иргэдийг талцуулаад байгаа юм байна л да. Ийхүүд ийм юм болох гээд байсан. Ер нь наад чинь энэ аяллын нэг аялал дунд байдаг нэг тренд байхгүй юу? Бас нэг төрлийн. За хоёлаа энийг бол сайхан талч ярина шүү дээ. Энэ нь бол үйл явдал 8 сарын 16-нд болсон. Тэгээд Сингапурын Шимэн Дели сонины одоо мэдээлснээр жолооч болон аялагчдын дунд маргаан үсэг шалтгаан нь жолооч аялагчдыг одоо хангалттай их түлхүүрийн оосор үнэртэй аваагүй гэж уурласнаас эхэлсэн гинэ. За. За тэгээд цогсохгүй үдийн хоолны дараа автобуснаасаа даралтныхаа эмийг авах гэсэн жуулчныг түлхэж мөнгө үрч чаддгүй хятадуудад юу ч өгөхгүй гэж хэдэрлсэн байна. За аялагчдыг автобус нь сууж дуусаагүй ахт нь хаалгаа хаах үе хүчтэй тоормос ингээд гიშгэх зэрэгэр ингээд маш бүдүүлэг зан гаргаж байсан жолоочд ингээд аялагчт нь дургуутлаа илэрхийлж эхлээд за улмаар жолоочийг уурсалт гоохыг шаардгаж жолооч бүр нэмж уурлаад өнөөх хятадын жуулчдыг зам дээр буулгаж орхиод яваад төрсөн. За айлын компани бодлогын чанартай худалдаа авалт хийдэг чи ийм хүчилсэн худалдан авалт байдаг гэж төсөөлөвгүй гэж нэг жуулч ярьсан байлээ. Тэгвэл чи аялагчид хятад компанид анх захиалга өгч Сингапур, Малайз, Тайландаар аялах ёстой байсан боловч Сингапурт ирээд аялыг нь орон нутгийн компанид шилжүүлсэн. За мөн огт танихгүй өөр улсын иргэдтэй баг болж аялах болсноо бас мэдсэн. Аялахаар болсноо мэдсэн баа. Гэтэ энэ тэгсэн чи нэг сэтгэл дүнд найр инээтэй. Хууе Сингапур хятад хоёр чинь адилхан л бүгдээрээ хятад биш юм уу гэсэн. За тэгэж хэлсэн чинь заа ингэ ч. Хар халуунд янз бүрийн зантай хүнд үйлчлэх бас хэцүүлдэ. Жолооч нар ч бас аялагчдын одоо хүнд цүгнүүдийн өргөж өгөн амьдралынхаа тэжээж нэмэлт орлогол олох гэсэн санааг нь бас ойлгох хэрэгтэй. Худалдаа авалт хийдгүү маа гэхэд цайны мөнгө өгч олно одоо гэсэн байлээ. За аялалч уучлал бол Сингапурын том салбар аа. Ийм тэргуун салбарт арилж яаж ийм бүдүүлэг байна гэдэг байж болохгүй л дээ. Жолоочд цаашлаад тэр компанид нь гомдол гаргасан сайн хэрэг болжээ. Үзэж харах гээд нэмээд мөнгө төлөд явж байгаа бол шүү дээ гэсэн байлээ. За дахиад нэг үнцэг ойлгыг чичээсэн ч арай л бүдүүлэг байна. Хүний юм өгөхгүй түлхэн гэж юу гэсэн үг юм үгүй. Ямар нохоо гахаа юу? Хүн амьтантай харьцдаггүй, амгүй юмтай харьцдаг ажил хиймэр хүн байна гэсэн байлээ. Үгүй ээ бид нар нөгөө нэг бас ингээл явж исэн чинь тэр нөгөө нэг бараг нэг маарам шиг нөхөр орж ирээ. Хятад холомчлоо тэмдэгтэрээс манус цухтаад гараа үстэй. Тэгээ ийм шахгаал те тэр бидний нөгөө бүгднгийн хөлийг нөгөө түмпэндээ халуун усанд аймаг халуун усанд хийчихдэг. Тэр бол бас арай арай те. За яг хөө би бол аяллийн хүн. Аяллийн компанитай хүн те. Хүмүүс намайг ингээ асуу. Ойлгож байна ойлгож байна. Асуугаад байсан те ингээд анжигад нөгөө аяллийн компани юу болсон. Давхар хийж байгаа би аяллийн компаниач ажилуулж байгаа эмжил дээр ч ажиллаж байгаа шүү. Ер нь бол яг аялалчлалын хүрээнд бол тэ ингээд тухайн орныхоо гар хийцэн бүтээгдэхүүнүүдийг тухайн орондоо үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүнүүдийг ингээд аяллийн аялж яваа хүмүүс сурталчлах тэднийг тэ ингээд заавал авч гэж шахахгүй ч гэсэн тэ үйлдвэрээр нь оруулж үзүүлэх
гаригтлогын эрэгдэл лекц уншуулах уншуулах юм байдаг. Тэгтээ ийм бүтүүлэг юм бол анх удаа үзэж байна. Тийм шүү дээ. Тий, анх удаа үзэж байна. Тэгэл сэрэглэнг айтууд майтууд бол тэ ингээл хоёр үзүрийн хооронд явах хооронд нэг юм гаргаж ирээл тэ. Энэ бол ийм учиртай, ийм эрүүл мэндэд чинь сайн тэ. Хэрв энэ дэлгүүрт бол 60 ён гэдгийг надаас авах юм бол энийг 30 ёноор авах болцоотой шүү дээ. Эдгээр гээд ингээл сэрэглэнг айтууд бүр хатуусан дотроо ийм юм хийгээл явж таадаг тэ. Тий, аваагүй төлөө хинч уурлахгүй. Тийм тий. Атлын ярьж чадаагүй өөртөө урлах хэрэгтэй байхгүй юу? Тийм яг үнэ. Тэнгүүд одоо ч хэлээд бид нэр урагшаа авч байхдаа ч гэсэндээ тэр нөгөө хөөрхөн охин биш над занжаачид авч явсан тийм. Тэр нь одоо бүгдээрээ ингээл яг сайхан хоорондоо ярьж байгаа л энэ айгүй хөөрхөн ааштай байх юм аа. Одоо энд бүгдээрээ нэг хідэн төрөг тэ нийлүүлэлт өгчээгээр гарын юм бүгдээрээ ингээл нийлүүлэлт өгсөн. Тэгээ сайн ч гэсэндээ бид нэр түрхэд үнэхээр манай гайд бол үнэхээр мундаг эмчтэй байсан тийм. Тэгээд одоо тэр түрк талаас нь бас жолооч нь бол түрк хүн байгаа штэ. Тэгээл бид нарын ингээл багаж магажийг наар цааш нь ингээл хингээд ингээд тэнгүүд бид нар бас 5-5 доллар тийм. Гээл ингээд нэгцэн журмаар бүгдээрээ нийлүүлэлт нэг автобус хүн гэдэг чинь тэнд чинь 42 хүн явж байгаа. Тэгээл 5 доллар нийлүүлэлт өгөхөд бас овоол өрхөн байхгүй юу тэр чинь. Одоо жишээл бол ингэдэг юм. Манай Монголд ч гэсэн те ирж байгаа жуулчдаа бид нар ингэдэг байхгүй юу? Заавал говьор нэг оруулцдаг. Говийн ч юм уу нэг ноолын дэлгүүрээр оруулцдаг. Нэг ихтлгүүрийнхаа нэг бэлэг дурсгалын насгаар нэг оруулцдаг. Энэ чинь хэрэндээ л нөгөө өөрсдийнхөө эх орны бүтээгдэхүүнээл борлуулалаа байгаа хэрэг шүү дээ. Ингэх тохиолдлууд байна. Одоо жишээлбэл заавал одоо юу гэдэг нь Монгол хоолны ресторанараа заавал оруулж хооллонч гэдэг юм уу те. Энэ бол нөгөө нэг бид нар үндэсний үйл төрлөө шахаал байгаа хэрэг. Гэтэ энэ нь бол аль алинд нь таатай байгаа байхгүй юу? Тэр байхгүй. Манай атусны жолоочтой ингээд эхнэрийнхээ хийсэн гар хийцэн юм хос бойдхийг жижигхэн нөө машины уурд үлгчдэг. Энэ ингээд аз маз авчирдаг мовчдаг. Ахаа та орчуулаад өгөлтэй гэдэг. Оо манай энэ жолоочийн эхнэр нь хийсэн юм байна. Ийм бойдөг байгаа шүү. Та нар хэрэг хүсвэл аваарай гэхэд тэгэл 4-5 хүн авахад тэр жолоочд бол хөрхөн л юм байгаа байхгүй. Тэрэнд нь бид нар жишээл дургуутдаг байхгүй. Чи шахаж болохгүй шүү. Энийг ингээд авсан аваагүй гэд хэрүүл оруулах байхгүй. Би орчуулаад аль болох авахын төлөө хичээнэ гэдэг. Энэ байж л байдаг. Саяных бол арай л дэндчилж. Гэтэ манад өштэй те нэг дутагдалтаа санагддаг юм нь юу вэ гэх юм бол нэг томоохон одоо ноолурын одоо би нэрийг хэлээд яах вэ те зүгээр ингээд нөгөө гадаад хүн ярьж байгаа байхгүй юу одоо жишээлбэл бид нарыг те ингээл турк ч юм уу хятад ч юм уу солонгос ч юм уу ингээл очиход яач те нэг хүнийг баг нэг хүн дагаж яваад хүүе одоо бүр авахгүй байхын аргагүй байдалд ортол тэр хүн чинь ингээд дүүлчлээд баг ирсэндээ санаа зовсондоо тэнцэнс ингээд юм авж штэ нөгөө хүнийхээ хөдөлмөрийг бодоод штэ те гэтэл тэр чинь ингээд дээрээс боссууд нараад чи яа түнэ дагаж явахгүй байгаа юм бэ гэ бас тэр хүн ажилтна чинь ингээд яга нэг юм болж байгаа шүү дээ. Тэгэхэд манад ярьжтэй тий. Ёор тэг төгс. Бараг оруулаад одоо тэгээ бид нарт чинь ингээд тэр ингээ бүр ингээд загварын шоу үзүүлж байгаа аахгүй юу? Тэгэхэд чинь тэнд ингээд оронгууд бараг оруулчихъя л ороолал хайчдаг гэсэн. Манад бол манаач юу. Тэгээд нөгөө өнө нь өөрөө явж байгаа л тэгээд үнэхээр хүсвэл авдаг. Тэгээд тэр тал дээр манаач яхан дутагдталтай л юм шиг. Комишн гэж нэг юм байдаг. Харин тийм. Комишн гэж юм байдаг. Тухайн оруулж ирсэн баг бүрэлдэхүүнтэй их худалдаа авалт хийгдсэн нөгөө авиацсан гайд болон компанид тодорхой хэмжээний мөнгөн урамшуул өгч идэг байхгүй цаад компани. Тэрнийхэн тохиролцоо сайн байх юм бол манаач тийм болно уу гэнэ бол. Уулаа тийм. За тэгээд хөгжих байлгүй дээ тийм ээ. За энэ үрээд 2024 оны 8 дугаар сарын 28-ны лав гаргийн 4 зүгийн шуга нэвтрүүлэг радио 3 дугаар студиас шуугах тусам нягтал хэсвэрээтэйгээр шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар шаардлалтаа сэргийлж зэлэг хамгаалах Party Smart за мөн сурах бичгээ шопигоос Back to School гэсэн урамтаар хамтран ажиллаа. Баярлалаа. За баярлалаа. За үргэлжлүүлэн ирэх сонсогчдаа цагбарын эхэнд явдаг радио мэдээг үлээв сонсны дараа хөгжөлтөө хөнгөн байцгаах хэсвэрээтэйгээр яана нэвтрүүлгээ хүлээн авч үзэж сонсоорой.